Үзэгчдтэй нарийн мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Өнгөрсөн 7 хоногт манай аймагт болсон гол үйл явдлуудаар томилон бэлтгэдэг Toim мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт манай аймагт олон үйл явдал болсон 7 хоног болж өнгөрлөө. За манай аймагт төвийн цэвэрлэх байгууламж болон бусад туслах үйлчлэгээний барилгын шав тавих ёслол өнгөрсөн 7 хоногт боллоо. За энэ төв цэвэрлэх байгууламж шинжилсэн технологиор баригдаж байгаа бөгөөд хоногт 3000 м3 бохир ус цэвэрлэх хүчин чадалтай юм а. За шав тавих ёслолын үйл ажиллагаанд улсын их хурлын гишүүн Мөнхбаатар, за мөн барилга хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга Магнаас өрн, за аймгийн удирдлагууд оролцлоо. За өмнө нь 2001 онд Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөй зээлээр хоногт 1500 м3 бохир усыг байгалийн аргаар цэвэрлэх байгууламжийг ашиглалтанд оруулж байсан. За тэгвэл өнөөдөр хоногт 3000 м3 бохир ус цэвэрлэх хүчин чадалтай цэвэрлэх байгууламжийн шав тавилаа. За цэвэрлэх байгууламжийг шинжлэх ажлыг орон нутгаас санаачлан аймгийн засаг даргын захирамжаар шийдвэр гарган 5 сая төгрөгийн төсвөөр цэвэрлэх байгууламжийн техник эдийн засгийн үндэслэл зураг төсвийг боловсруулж холбогдох байгууллагуудад хүсэлт тавьснаар Азийн хөгжлийн банк, сангийн яам, за аймгийн засаг дарга харилцан тохиролцож гэрээ хийгдсэн байна. Гэр хоолын журдлангоос ялгарч байгаа таагүй үнрүүд ялангуяа хөхөр тусдал бүрэгч Америкийн нэгдсэн улс эрүүл мэндэд зөргөөр нөлөөлж ил задгаар ноолын хаягдлан хөрсийг маш ностойгоор богтуулахаас гадна түүнээс ялгарах Америк буюу шийтрийн хөхөр тусдал зэрэг хорт бодлууд агаар тэгдэж амьсгалын замаар хүний эрүүл мэндэд сөрөг нөлөө өгөх байгааг анзаарч байна. Улсын бохирдолд томоохон зах, тэр хоолын нүхэн журлан, томоохон үйлчлэгийн төвийн үйл ажиллагаач бас шууд нөлөөлж байгаамаа. Тухайн цэвэрлэх байгууламж ашиглалтанд орсноор агарын болон хөрсний бохирдол буурч, иргэд тав тухтай орчинд амьдрах, Хөвсгөл аймаг мөрөн хоттой үйлдвэрлэл үйлчлэгээний чанар хүлээн сайжрах хөгжих боломжийг бүрдүүлж чадна. За инженерийн байгууламж болон цэвэрлэх байгууламжийг богино хугацаанд ашиглалтанд оруулснаар Хөвсгөл аймгийн мөрөн цомонд жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх үйлдвэр үйлчлэгээний салбарууд бий бол мөрөн цомонд ажиллаж амьдарч байгаа иргэдийн ая тухтай орчин нөхцөл бүрдэх маш том хөрөнгө оруулалт гэж бодож байгаа. За энэ хүү одоо төслийг санаачлан хөөцөлдөж хөрөнгө мөнгөний олох. За энд одоо хамтран хуралдсан Монгол Улсын хурлын гишүүн Тоим Мөнхбаатар барилга хот байгуулалтын яам за энд оролцсон аймгийн төр захиргааны байгууллагын бүх одоо бэлц газрын хамт олон аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын тэргүүлэгч түүний нэрийн үнээр баяр хүргэж ажлын амжилт хүсье. За манай аймагт цэвэрлэх байгууламж ашиглалтанд орсноор эко орчин бүрдэх, за мөн томоохон бүтээн байгуулалт болж байгаа гэд олон ач холбогдолтойг улсын их хурлын гишүүн Мөнхбаатар онцолж байсан. За 2001 онд энэ мөрөн сумын бааз цэвэрлэх байгууламж ашиглалтанд орсноос хойш ачаалтаа дийлхэ байгаа. Сүүлдээ бол одоо олон эрсдлүүд үүсэлтэй 70 сэтрээд энэ орчинд ажиллаж амьдарч байгаа хүмүүс маань одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ эрх нь бол зөрчигдөж эхэлсэн. За ийм ер нь бол нэмж одоо үйлдвэрлэлийн үйлчлэгээ шинээр нэгтгэж боломжгүй болж эхэлсэн. Ийм учраас Азийн хөгжлийн банкнд бас барилга хот яамд хүсэлт тавьсны дагуу энэхүү цэвэрлэх байгууламжийг 9.1 тэрбум төгрөгийн санхүүжилтээр Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр энэхүү хийх гэж өнөөдөр шаваа тавилаа. За энэ ажлыг бол 2 жилийн хугацаанд хийж гүйцэтгэх юм. За хугацааны хувьд бол ирэх 100 ашиглалтанд оруулахаар бас төлөвлөж байгаа. За энэ ашиглалтанд орсноор энд бол цэвэрлэх байгууламжийн барилга байгууламжууд нь ашиглалтанд орно. За дээр нь бол одоо дэд бүтцийн олон ажлууд нь бас хийгдэнэ. За шугам сүлжээний ажлууд бас хийгдэнэ. За ингэснээр бол энд мөрөн сумынхаа ард иргэдийг одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах ийм боломжийг нээж байгаа. Нөгөө төр олон үйлдвэрлэл үйлчлэгээ одоо нэмж одоо хийх юм боломжийг бас бүрдүүлж өгч байгаагаар онцлог. За цаашид бас мөрөн сум маань одоо хүн амын тоо нэмэгдэж улам хөгжих юм боломж байгаа. За энд нь бас нийцсэн байдлаар одоо энэ зүйлүүдийг хийж төлөвлөж хийж байгаа. Хоногт 3000 м3 бохир ус цэвэрлэх хүчин чадалтай цэвэрлэх байгууламж за 2 жилийн хугацаанд баригдах гэрээтэйч тендерт оролцсон компаниудад богино хугацаанд гүйцэтгэх шалгуур тавьжээ. За гүйцэтгэгч компани жилийн хугацаанд за тодорхойлбол эрх зүйн ашиглалтанд өгнө гэсэн төлөвлөгөөтэйгээр ажиллаа эхлүүлж байна. Энэ цэвэрлэх байгууламж шинжилсэн технологиор баригдах юм байна. За энэ байгууламж бол ерөнхийдөө Монгол инженеруудын одоо Монгол орны цагуурын нөхцөлд тохирсон ийм шийдлэр хийгдэж байгаа. Био өнгөр тогтоогч бүхий лагийн одоо шинэ технологи бүхий одоо ийм байгууламж. Тэгээ энэ нь одоо Монгол инженеруудын зурсан зургаар манай Монголын үндэсний бүтээн байгуулагч компаниуд барих ийм онцлогтой. Зүгээр
Их усүр санхүүжилтийн талаас бол Азийн хөгжлийн банкны 98% санхүүжилттэй Монгол Улсын засгийн газар 2% хөрөнгийг гаргаж барьж байгаа 9.1 тэрбум төгрөгийн өртөгтэй ийм байгууламж байна. Манай ах бол Азийн хөгжлийн банкаар 9 аймаг, дээр нэг сум, тэгээд Польшийн зээлээр 5 аймаг, ингээд Францын зээлээр нэг аймаг, ингээд бид нар 15 6 аймгийнхаа асуудлыг энэ 20 онд багтаагаад цэвэрлэх байгууламжийн шинжилт дуусж байна. Энэ шинжилж байгаа технологиуд дотроос яг өнөөдрийн энэ мөрөн хотод баригдах цэвэрлэх байгууламжийн технологи бол одоо илүү одоо давуу талтай гэдэг ийм шалгуур хангаад гарч ирсэн ийм технологи. Тийм учраас энэ технологиороо цаашдын аймагуд баригдана гэж ойлгож болно. За ер нь бол Монгол Улсын засгийн газраас 20 он гэхэд бид нар бол багтааж бүх аймагуудынхаа цэвэрлэх байгууламжуудыг шинжилж өргөдөгч дуусгана. 4 5 6 аймаг бол өмнө нь шинжилсэн учраас үлдэж байгаа, бос нь ингээд шинжилэх дуусна. Мөрөн сумын төв цэвэрлэх байгууламж бохирсны энэ цэвэрлэх байгууламжаа 2001 онд ашиглалтанд ороод 2006 оноос эхлээд энэ хүчин чадал хүрэлцэхгүй болж эхэлсэн байдаг. За энэс хойш хөрөнгө оруулалтаа хөөсөлж явж байгаа. Одоо өнөөдөр ингээд 10 тэрбумын хөрөнгө оруулалт шийдэгдээд өнөөдөр яг барилгын ажил маань эхлэх гээд ёслолын нээлттэй ажиллагаа хийж байгаа нь мөрөнчүүдийн хувьд бол энэ бас том хөрөнгө оруулалтын ажил, бас их бүтээн байгуулалтын эхлэл болж байна. Тэгээ энэ ажлыг хамгийн гол нь одоо маш сайн чанартай бүтээн байгуулалтыг хийж дуусгах нь хамгийн гол чухал ажил байгаа өнөөдөр. Тэгэхээр өнөөдрийн энэ цэвэрлэх байгууламжийг барихаар бас одоо Улаанбаатар хотын гүйс 2 компани шалгараад ирсэн байна. Энийг одоо төслийн албан хяналт шалгана. Дээр нь барилга хотойголт, барилгын хөгжлийн төв, манай аймгийн газрын харилцаа барилга хотойголтын газар, ингээд шат шатны бас мэргэжилтнүүд хянана. Дээр нь манай ус уг байгууллагаас одоо мэргэжлийн инженерүүд хянана. За энэ цэвэрлэх байгууламж Зөв Өмнөд говийн хот байгуулалт, хэлийн ойролцоо суурин газруудын хөгжлийн нэмэлт санхүүжилтийн төслийн буцалтгүй тусламжаар хийгдэж байгаамаа. Мөрөн сумд баригдсан шинэ мөрөн хорооллын 135 айлын орон сууцны нээлтийн ажиллагаа өнгөрсөн 7 хоногт боллоо. За нийт 9.7 орчим тэрбум төгрөгийн төсвөөр баригдсан 3 орон сууцны барилгыг аймгийн мэдээлж шилжүүлэх өгсөн юм а. Улсын хурлын гишүүн хамгааллангийн санаачлан хэрэгжүүлж байгаа шинэ мөрөн 550 айлын орон сууцны хорооллын эхний 135 айлын орон сууцны нээлтэнд улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дарга инх хамгаалан, барилга хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга Хамагнаас өрн, барилга хот байгуулалтын яамны газрын дарга Болорч Улаан болон аймаг сумын удирдлагууд иргэд оролцлоо. За улсын хурлын гишүүн хамгаалан 2012 онд улсын хурлын гишүүн болохдоо шинэ мөрөн хөтөлбөр хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөр дэвшүүлэн өнөөдөр биелэлээ болж байна. Манай мөрөн хот бол хамгийн олон хүн амтаа 40 мянган хүн амтаа гэр хороололд 11 мянган хүн гэр хороолд амьдардаг. За ингээд цаашдаа бол Монгол Улсын их хурл, Монгол Улсын засгийн газраас бол ард иргэдэд орон сууцчлуулах энэ бодлого явуулахдаа зөвхөн ийм нийтийн орон сууцны асуудлаар шийдэх биш. Саяхан одоо засгийн газраас шийдвэр гаргаж амны орон сууц өнөөдөр хашаандаа амьдарч байгаа энэ 11 мянган хөвсгөлийн маань иргэд бол амны орон сууцаа барих ийм хүсэл тэмүүлэл, амны орон сууцаа сайжруулах ийм хүсэл тэмүүлэл хэрэгцээ шаардлага байгаа учраас энэ чиглэлөө хандсан амны орон сууцад 120 м квадрат хүртэлх 60 сая төгрөг хүртэлх одоо ийм хөнгөлөлттэй зээлүүдийг урт хугацааны зээлүүдийг олох ийм шийдвэр гарсан гэдгийг бас та бүхэнд хэлхийг хүсэж байна. За ингээ амны орон сууцанда амьдрах байгаа, хашаандаа амны орон сууц барих байгаа хүмүүст бол нэг нөхцөл тавьж байгаа. Энэ барих байгаа болон өнөөдөр энэ амьдарч байгаа амны орон сууц бол ямар нэгэн байдлаар цэвэр бохор нэгдсэн халаалтанд одоо холбогдсон байх ёстой гэж. Тэгэхээр энэ орон сууцны одоо 550 айлын орон сууц баригдахаас гадна энэ жил энэ намраас ахуулаад одоо бид нар хэсэгчилж нөгөө Улаанбаатар хотод байдаг хэсэгчсэн төлөвлөгөө, гэр хорооллын хэсэгчсэн төлөвлөгөө гэдэг энэ хөтөлбөрийг бас мөрөн хотод хэрэгжүүлж дэд үтц 50 айлын дунд, 100 айлын дунд, 200 айлын дунд энэ дэд үтцийн төв цэвэр бохир дулааныг оруулж чадах юм бол бид нар энэ дэд үтцэд холбогдсон айлууд маань урт хугацааны хөнгөлөлтөд орон сууцны зээлэнд холбогдож өнөөдөр амьдарч байгаа энэ орон сууцныхаа асуудлыг шийдвэрлэх ийм сайхан боломжууд нь өнөөдөр нэгдэж байгаа гэсэн баяртай мэдээг та бүхэнд болгоход таатай байна. 2013 оноос эхэлсэн энэ барилгын ажил олон бэрхшээл дамжиж өнөөдөр ашиглалтанд орж байгаа. За санхүүжилтээс болж бүтэн 2 жил зогссон, за цаашид зогсох эрсдэл байсныг Монгол Улсын хөгжлийн банк, барилга хот байгуулалтын яам, засгийн газартай хамтран шийдэл төрж санхүүжүүлэлтийг хийснийг улсын их хурлын гишүүн инх хамгаалан онцолж байлаа. За энэ одоо асуудлыг Монгол Улсын засгийн газар энэ зарцсан байсан барилгыг яаралтай одоо хөрөнгө оруулж ашиглалтанд оруулах үүргийг бол өгсөн. За энэ үүргийг бол
Одоо сая инхэн болон дарга хэлээ. Миний би одоо хариуцагч ингэж нэлээд ажилласан. Гэхдээ би инхэн болон даргад олон удаа загнуулж бас олон удаа дуудагдаж өдөр болгон шахуу ингэж ажилласны үр дүнд бол энэ ажил нэлээд эрчимтэй явсан гэж ингэж хэлхийг хүсэж байгаа. Тийм учраас би бол одоо хөвсгөлөө сонгох улсын хурлын гишүүн инхэн болон танд бас одоо ажлыг шахаж шаардаж бас надад тийм үзүүлж Хөгжлийн банк энтертэй хандаж ажилласанд бас баярлалаа. Баярлсан талархснаа бас хэлхийг хүсэж байна. Танд баярлсан шүү. За ингээд одоо саяын энэ орон сууцны барилгыг бол хэрхэн шийдвэрлэх асуудлыг бол аймгийн орон нутгийн удирдлага үндсэндээ шийднэ. Одоо Хөгжлийн банк аймгийн засаг дарга хоёр бол хоорондоо гэрээ хийгээд түрүүн инхэн болон дарга хэлсэн 5 жилийн хугацаатай 6% хүүтэй гэдэг бол ипотекийн зээлээс бага хүүтэйгээр энэ одоо орон сууцны үн төлөгдөхөөр ийм нөхцөлтэйгээр бол орон нутаг шилжиж байгаа. Тэгээ орон нутаг бол энэ ямар хүмүүс оруулах вэ гэдгээ сонголтоо хийгээд ингээд шийдэх хэрэгтэй байх. За бусад аймагуудыг сонсох юм бол аймгийнхаа иргэдийн хурлын тэргүүлэгчдэр тодорхой журам гаргаад ингээд асуудлаа шийдэд эхэлсэн ийм одоо дүр зураг ажиглагдж байгаа. За энэ 135 айлын орон сууцнд орох иргэдийн өмнө өгсөн хүсэлтээс үзэхэд төрийн албан хаагчид 30%, за мөн залуу гэр бүл иргэд 30%, ахмад настан 20%, хөгжлийн бэрхшээлтэй иргэд 10%, за мөн өрх толгойсон эмэгтэйчүүд 10% нь байсан байна. Яг энэ бодлого чиглэлийнхаа хүрээнд энэ хүү байрны квотыг тогтоож шударга зарчмаар буюу энэ хүү одоо төлбөрийн асуудал мөн дээрээс нь 50 дахь шаардлагыг бүрэн хангасан иргэдтэй цуглааны зарчмаар ил тод нээлттэйгээр энэ хүү байрыг бид ойрын хугацаанд хүлээлгэж өгнө гэсэн ийм одоо шийдвэртэй ажиллаж байгааг хэлье. За ингээд энэ хүү дэлгэр мөрнийхөө хувьд сөндөрлөн болсон 135 айлын орон сууц нь удахгүй 550 айлын орон сууцны бүхэл бүтэн хороол болж энэ цэцэрлэгтэй, үйлчлэгээний байгууллагатай, тоглоомын талбайтай бүхэл бүтэн цогц хорооллын барилга байгууламж сөндөрлөн бос болно гэдгийг хэлье. Мөн зүүн мөрөн хорооллын 480 айлын орон сууцны эхний ээлжийн 120 айлын орон сууцны барилгын ажил бас төрийн орон сууцны сагуулчдын корпорацтай хамтарч гэрээ хийж өнөөдөр бас барилгын ажил нь эхлэхээр болсон байгаа гэдгийг хэлмээр байна. Ингээд Хөвсгөл аймаг барилгын салбарын үйл ажиллагаа ихээхэн одоо бас хөгжил дэвшилтэй байгаа гэдгийг хэлье. Тэгээд бид 2020 он гэхэд Хөвсгөл аймагт 1000 айлын шинэ орон сууцыг ашиглалтанд оруулна гэсэн ийм төлөвлөлтөд ажиллаж байгаамаа. Шинэ мөрөн хорооллын 135 айлын орон сууц 1-3 өрөөний сонголттой. За 1 өрөө нь 34 м², за 2 өрөө нь 49.1 болон 54 м². За харин 3 өрөө нь 69 болон 74 м² гэсэн 5 сонголттой. За Монгол Улсын засгийн газар барилга хот байгуулалтын яам Хөгжлийн банкнаас манай аймагт энэ орон сууцыг 5 жилийн хугацаатай 6% хүүтэйгээр хүлээлт өгсөн. За аймгаас Хөгжлийн банктай гэрээ байгуулж энэ байрны төлбөрийн асуудлыг шийдсэний дараа иргэддээ яаж олгох мэдээллийг хүргэх юм аа. За манай аймгийн мөрөн сум Германы баруун хоттой хамтын ажиллагаа эхлүүлээд 8 жил болж байна. За энэ хугацаанд Германы талаас мөрөн суманд олон хөрөнгө оруулалт хийсэн. За хамтын ажиллагааны хүрээнд бидний байшин төсөл хэрэгжүүлсэн. За тэгвэл өнгөрсөн 7 хоногт бидний байшингийн нээлт боллоо. Холбооны бүгд найрамдах Герман улсын баруут хот мөрөн хотын хамтын ажиллагаа 8 дахь жилдээ үргэлжилсээр хамтын ажиллагааны хүрээнд бидний байшин төслийн нээлт үйл ажиллагаа болж өндөрлөө. Энэхүү байшин Германы соёл боловсролыг мөрөн хотын иргэдэд төлөвшүүлэх, шинжлэх ухаан болон технологийн төвшлүүдийг сургалтын төвөөрөө дамжуулан мөрөн хотын хүүхэд залуучуудад сургах, мэрэгшүүлэх зорилттой ашиглагдах юм байна. Томоохон одоо дүнтэй томоохон төсөл байшин маань ямар зорилтоор ашиглагдах вэ гэхээр одоо Германы одоо соёл боловсролыг тийм ээ мөрөн хотын иргэдэд төлөвшүүлэх. За тэгээд энэ шинжлэх ухаан болон технологийн одоо дэвшлүүдийг бас энэ мэдээллийн сургалтын төвөөрөө дамжуулж бас мөрөн хотын хүүхэд багчууд, залуучуудад сургах. За тэгээд бид нар бас энэ хөдөлмөрийн зах зээл дээр бэлтгэж байгаа хүүхдүүдэд бас энэ сургалтын төвөөрөө дамжуулаад бас энэ одоо шинэ технологи, шинэ арга барил, одоо бас шинэ соёл, тэгээд дээр нь бас үүний иргэдийн амьдрах орчны бас энэ төлөвшлийг сайжруулах чиглэлээр нэлээд орон сургалтыг явуулна гэсэн юм төлөвлөгөөтэй төгөө байшин хүлээлгэж өгч байна. Мөн иргэдийн амьдрах орчныг төлөвшлийг сайжруулах чиглэлээр сургалтыг явуулах юм. Das Haus энэ бидний байшин гэдэг нэртэй байшин байна. Төслийн нэр нь энэ ерөнхийдөө ямар зорилттой байсан гэхээр мэрэгжилтэй хичээлэх сургалт зохион байгуулах, семинар зохион байгуулах, энэ доктортой хөгжлийн бодлогоодыг хэрэгжүүлэх тийм зорилттой
хоёр хотынхны яриан дээрээс ингэж үүсэж байгаа маа. Мэргэсэн боловсон хүчний дутагдaltaй юм байна. Энэ дээр суйрлаад энийг цааш нь хөгжүүлэх боломжтой юм байна. Энэ манай хоёр хотын хамтын ажиллагааны гол чухал сэдв. Тэгэхээр энэ сэдвээр тулгуурлаж байгаа маа бас. За бас нэг чухал асуудал гэх юм бол сэдв гэх юм бол энэ мэргэсэн боловсон хүчнийг бэлтгэж байгаа. Гэхдээ Өсгөл аймагт мэргэжил сургалтын төв шиг тийм үйл ажиллагаа манайха явуулахгүй, бэлтгэхгүй. Мэргэжил дээшчүүдийн сургалтуудыг явуулна. Монгол улсын Герман улсад энэ сургалтын төвөөрөө дамжуулж сурталчилж байгаа юм. Германд байгаа бусад их сургуулиудтай ч юм уу олон нийтийн байгууллага, улсын төрийн бус байгууллагуудтай холбоо тогтоох шаардлагатай болоод холбоо тогтоох тийм ажлыг хийж байна. Герман улсыг бас Монголд сурталчилна тийм мэдээж хэрэг. За тэгээ ийм үйл ажиллагаанууд дээр бас хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр манайх бол мэргэжил сургалтын төв шиг хүмүүсийг бэлдэхгүй. Мэргэжил дээшлүүлэх сургалтуудыг бол хийнэ. Тийм боловсон хүчин дутагдaltaй байна. Тийм ч их сургуулиудтай холбож их ажил дээр тал дээр ажиллана. Эгч дүүс хотын Германы техник хамтын ажиллагааны яамны дэргэдэгт төрийн бус байгууллага санхүүжүүлж Герман стандартын дагуу дэрэн наран компани барьж гүйцэтгэсэн байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тоим мэдээ үргэлжилж байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн эсэлтийн шалгалтын үйл ажиллагаа өнгөрсөн 7 хоногт зохион байгуулагдаж өндөрлөлөө. За манай аймгийн шалгуулагчдын хувьд энэ жилийн эсэлтийн ерөнхий шалгалтын дундаж өсөлт улсын хэмжээнд урагшилсан байна. Хоомор сайхан нутаг хөвсгөл 2018-аас 2019 оны хичээлийн жилийн эсэлтийн үйл ажиллагаа зохион байгуулах ажил явагдаж байна. Энэ үйл ажиллагааны өмнө нээлтийн арга хэмжээнд зохион байгуулагдаж, суралцагч, төгсөгч, багш, эцэг эхчүүдэд энэ жилийн эсэлтийн шалгалтын талаар мэдээлэл өглөө. Энэ жил эсэлтийн ерөнхий шалгалтанд манай аймгаас 710 шалгуулагч оролцлоо. Эсэлтийн ерөнхий шалгалтын дүн одоо нийт массаараа бол бас агцтай байхаас гадна Хөвсгөл аймгийн хэмжээнд 100% гүйцэтгэлтэй буюу 800 оноо авсан суралцагч, 2 суралцагч байсан. За энэ 2 суралцагчдаа аймгийн засаг дарга 500 мянган төгрөгөөр сурагчтай. За бэлтгэсэн багшийн мөн 500 мянган төгрөгөөр урамшуулах ажлыг энэ нээлтийн үйл ажиллагаан дээрээ зохион байгуулж явлаа. За цаашид Хөвсгөл аймгийн тухайд эсэлтийн ерөнхий шалгалтын амжилт, за массын сургалтын амжилт дүн шинжилгээ хийж багшаа хүүхдээ урамшуулах. За мэргэжил сонголтыг эртнээс одоо 9-р ангиас нь эхлэж бүрэн дунд боловсролын агуулгыг эзэмшиж байх хугацаанд мэргэжил сонголтыг хийлгэж хүүхдийнхээ авьяас чадвар одоо сонирхол хэрэгцээнд тулгуурласан сонголт үйл ажиллагаануудыг хийж ирээдүйн их хэрэгэн бэлтгэхэд бодвол ингээд анхаарч ажилланаа. Сонголтын өмнөх энэ сайхан торгон Манай аймагт энэ жил 2363 хувиар ирсэн байгаа. Өнөөдрийн байдлаар хувиар сонгох хүсэлт гаргасан 500 сурагч байгаа юм. Хувиар сонголтын хувьд боломж маш их байгаа юм а. Харин эцэг их хүүхэд мэрэгчлээ зөв сонгох нь чухал байна. Манай аймгийн хувьд шалгалтанд хамрагдсан сурагчдын 90% нь ихтэй сургуулийн босго оноог хангасан байна. Сонголт их байгаа учраас хүүхдүүдийг сургуулаа зөв сонгон, өгсөн зөвлөмжийн дагуу сургуулаа сонгоорой гэж хэлж байлаа. Хөвсгөл аймгаас эсэлтийн ерөнхий шалгалтын 800 оноог авсан 2 хүүхэд байгаа юм а. Тэдгээрийн нэг нь Дэлгэр мөрөн цогцлбол сургуулийн сурагч, 12-ын Б ангийн сурагч Бэлэг сайхан юм а. Манай сургуулийн багш нар их хичээлийг сайн заадаг. Тэгээд ерөнхийдөө бол би намайг багасаа хойш аавч хоёр маань хичээлээ сайн хийгээрэй миний хүүхдэр гэдэг шахаж өгдөг гэсэн л та. Тэгээд би чөлөө цагаараа банк номын центр сууж ер нь ганцаар их бэлддэг байсан. Тэгээд мэдгүй юм гарангуй шууд математикийн багш нар очиод тэгээд асуугаад тэгээд л тиймэрхүү бэлддэг байсан. Тэгснээрээ л өдөө зэрэгт амжилтанд хүрсэн байх гэж бодож байна. Ерөнхийдөө цэглэгаан тал руугаа сурах гэж бодож байгаа. Цэглэгаан электроник. Тэгээд багштайгаа ярьж байгаа л сонгондоо. Бусад дайнцуудаа хандж хэлэх юм бол өөрийнхөө сонирхлыг л дагаарай гэж хэлмээр байна да. Багш нартаа хандаж баярлалаа. Тэгээд өдөө зэрэгт хүргэж өсгсөн аав ээжтэй бас баярлалаа гэж хэлээ. Тэгээд найзуудаа амжилт хүсье. Хүссэн мэргэжлээ сонгороо, гол нь өөрийгөө л сонсоорой гэж хэлдэг да. Манай шав Бэлэг сайхан 98% гүйцэтгэлээр математикийн ээш 800 оноотой өгсөнд баяртай байна. Мөн манай сургууль математикийн
гүнзгийрүүлсэн сургалтаа сургууль болохоор бас энэ 800 авахд маш их нөлөөтэй байсан. Учир нь бол ердийн сургалтаа сургуулийн сургууль сурж байгаа хүүхдүүдээс л 2 дахин илүү агуулгаар судалдаг байгаа. Тэгээ манай бэлэг сайхан болоод их хичээнгүй юмэг улс өртөө судалж сурдаг. Тийм сайн хүүхдтэй байгаамаа. Тэгээд бас энэ манай ингээд эвлүүлээд засчих болно өстэй тий. За одоо манай аймгийн удирдлагууд маань одоо хичээл сурлагатаа амжилт гаргаж байгаа багш шавнараа шагнаж урамшуулж байгаад их баяртай байна. Энэ он төгсөж байгаа бүх хүүхдүүдтэй мэрэгчлээ зөв сонгоорой. Сонгосон мэрэгчлэлдээ сайн идэвхтэй сайн сураарай. Эх орондоо хэрэгтэй боловсон хүчин болоорой л гэж хэлье. Эсэлтийн үйл ажиллагааг их дээд сургуулиудын консорциум байгуулга Хөвсгөл аймгийн боловсрол соёл урлагийн газартай хамтран зохион байгууллаа. Тоим мэдээллийн хөтөлбөр Хөвсгөл эрчим хүч компаниас ирүүлсэн мэдээгээр үргэлжилж байна. Тэгэхээр энэ 7 дугаар сарын 2 хүртэл цахилгааны хязгаарлалт хийх юм байна. За эрчим хүчний диспетчерийн үндэсний төвөөс зайлшгүй аваар саатлын үед хязгаарлалт хийх талаар Хөвсгөл эрчим хүч компанид албан тоот ирсэн байна. За энэ өдрүүдэд цахилгааны хязгаарлалт хийх цаг нь тодорхойгүй байгаа юм байна. За иймд хэрэглэгчдийг эрчим хүчнийхээ хэрэглээг зохицуулж ажиллахыг сануулж байна. 2019-с 2020 оны өвлийн ачааллыг амжилттай давахын тулд хэсэгчилсэн 0 зогсолт хийхээр болсон байна. Энэ ажлын үеэр Toim бүсийн нэгдсэн сүлжээ ачаалал даахгүй учраас аваарын үеийн хязгаарлалтын график гарчээ. За тиймээс 6 дугаар сарын 29-ноос 7 дугаар сарын 2-ны өдрүүдэд шаардлагатай тохиолдолд ямар ч цагт цахилгааны хязгаарлалт хийх албан тоот иржээ. Хязгаарлалтын графикээр яг манайдар бол яг албан ёсны график бол ирээгүй. Ямар ч үеэ гэсэн Монгол улсын хэмжээнд оргил ачааллын үед чадлын дутагдлалд орсон тохиолдолд таслана гэсэн л тэм шийдвэр ирсэн байж байгаа. Ерөнхийдөө уг нь болж өгвөл мэдээж яг таслахгүй ерөнхийдөө хичээж ажиллах бах тийм ээ. Төв бүсийн нэгдсэн сүлжээний хувьд үнэхээр чадлын дутагдлалд ороод зайлшгүй хязгаарлалт хийх шаардлагатай тохиолдолд бол хязгаарлалт хийнэ гэж байгаа. Тий. Яг график цаг нь бол тодорхойгүй. 6 сарын 29-ноос 7 сарын 2-ны өдрүүдэд зайлшгүй шаардлагатай үед тийм ээ ТЭЦ 4-ийн 0 зогсолттой холбоотойгоор үлийн бэлтгэл ажлын хүрээнд шаардлагатай хязгаарлалтууд хийгднэ гэсэн тийм тоот албан бичгэрсэн байж байгаа юм. За улсын хэмжээнд нэгдсэн таслалт болж байгаатай холбогдуулан Хөвсгөл эрчим хүч компаниас үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах ажлын хүрээнд 6 кВт-ийн гаргалгааны эрчээкүүдийг шинжлэх юм байна. За тодорхойлбол 7 дугаар сарын 1-2-ны өдрүүдэд 10-аас 19 цагийн хооронд таслалт хийгдэх юм байна. За иймд энэ өдрүүдэд иргэд цахилгаан эрчим хүчнийхээ хэрэглээг зохицуулж ажиллахыг сануулж байна. Хамтдаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас манай аймагт энэ жил хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих хөтөлбөрт 70 сая төгрөг төсвөлсөн байна. За хөтөлбөрт хамрагдсан хөгжлийн бэрхшээлтэй иргэд аж ахуй эрхлэлтийн сургалтанд хамрагдах ёстой. За тэгвэл энэ сургалт өнгөрсөн 7 хоногт зохион байгуулагдаж өндөрлөлөө. Хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөлөөс 2019 онд манай аймагт 6 хөтөлбөр хэрэгжиж байна. За үүний нэг нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр юм. За энэ хөтөлбөрт аймгийн хэмжээнд 14 иргэнийг 70 сая төгрөгөөр дэмжихээр ирсэн байна. За энэ хөтөлбөрт одоо ямар хүмүүс хамрагдах вэ гэхээр мэдээж өөрөө хөгжлийн бэрхшээлтэй, за мөн гэртээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асран хамгаалалт эцэг эхчнэр бол хамрах боломжтой. Тэгээд энэ жилийн тухайд гэх юм бол бас нэдэд үгүй олон төсөл ирсэн. Иргэдийн одоо төслийг ер нь ямар шалгуураар шалгах вэ? Тэгээ олон хүмүүс өгсөн багш эндээс одоо 10 хэдэн бас яг энд ингэж одоо төсөлтөд хамрагдаад төсөлтөөс угааж байна. Манай газар дээр бол одоо төсөл сонгон шалгуулах ажлын хэсэг байдаг. Энэ ажлын хэсэгт нь бол одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбооны төлөөлөл, иргэдийн төлөөлөл нь бас давхар орж явдаг. За мэдээ төслийг бол мэдээж эдийн засгийнх нь одоо тооцоолол нь хэр байгаа юм тийм ээ. Одоо энэ төсөл маань цаашдаа хэрэгжих боломж нь юу байгаа гэдгээс бол тэр хүмүүс нь үзээд ажлын хэсэг нь бол хурдаа шийдсэн байгаа. Тэгээ энэ жилийн тухайд өнгөрсөн жилүүдэд ирсэн мөнгийг бол бид бас олон хүнд хүргэхээр одоо олон жижиг хэсэг хувааж гэдгээс энэ жил бол яг боломж төслүүдийн бас боломжит мөнгөөр нь бол дэмжиж ингэж хамрагдаж байгаа. Ерөөсөө 5 хүртэлх сая. Тэгээ ер нь бол 5 хүртэлх сая төгрөгөөр байна.
За үйл ажиллагаа явуулахаар тодорхойлбол төсөл нь шалгарсан хүмүүст заавал аж ахуй эрхлэлтийн сургалт зохион байгуулдаг. За сургалтыг аймгийн хөлбөр халамж үйлчлэгээний газартаа гэрээ байгуулсан өөжин буурал сургалтын төв зохион байгуулж байна. Сургалтыг олон улсын хөлбөрийн байгууллагын бизнесээ эхэл бизнесээ хөгжүүл сургалтын хөтөлбөрийн дагуу бизнес эрхлэгч гэж хэмбэ, маркетинг менежмент, гарааны хөрөнгө оруулалтыг яаж олж авах, санхүүгийн төлөвлөлт хийх, за түүхийд бэлтгэн нийлүүлэгчидтэй яаж харьцах гээд онлайн бүх талын мэдээлэл өгчээ. За хөгжлийн бэрхшээлт иргэдийн ажлын байрыг дэмжих төсөл хөтөлбөрт хамрагдсан 22 иргэнд аж ахуй эрхлэлтийн сургалтыг зохион байгуулж байна. Энэ сургалтын маань зорилго нь болохоор ер нь цаашдаа хүмүүсийн өрхийн үйлдвэр эрхлэгчээс аж ахуй нэгж болох ер нь тэгээд төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхдээ зөвхөн одоо сэтгэлийн хөөрлөөр биш судалгаатай одоо яг шинжлэх ухааны үндэслэлтэй ийм ингэж ажиллавал амжилтанд хүрэх юм аа гэдгийг талаар одоо аж ахуй эрхлэлтийн сургалтын олон улсын хөлбөрийн байгууллагын одоо хөтөлбөрийн дагуу энэ сургалтыг зохион байгууллаа. Энэ сургалтанд оролцсон иргэд маань одоо хөгжлийн бэрхшээлтэй мөртлөө маш идэвхтэй сайхан оролцож цаг барьж байна. Ерөн сургалтанд идэвхтэй байна. Бүлгээрээ багаараа одоо хамтарч ажиллах чадвар нь маш сайн байна. Энүүнд одоо сургалт зохион байгуулсан миний хувьд бол маш урамтай санагдчихлаа. Сургалт 5 хоногийн хугацаатай зохион байгуулагдсан байна. Төсөл хэрэгжүүлэхээр сургалтанд хамрагдсан иргэд энэ сургалт бизнесээ өргөжүүлэх, мөн эхлүүлэхэд их хэрэгтэй сургалт болж байгааг хэлж байна. Одоо 12 жил манчааны чиглэлээр ажил хийж байна. Тэгээд энийг одоо өргөжүүлэх, багш тоног төхөөрөмжөө шинжлэх ийм юунуудаар төсөл бичиж өгсөн. Тэгээд өнөөдөр энэ бизнесийг эхлэх, тэгээд нөгөө санхүүгийн мэдлэг, тэгээд өөр үйл ажиллагаагаа зарцуулах нэг сургалтын дээр 5 хоног сургалтын суугаад одоо өнөөдөр сүүлийн сургалт болж байна. Сургалтаас ер нь ямар мэдээлэл аваа? Энэ сургалт зохион байгуулсны ач холбогдол бас нэлээд байгаа. Энэ сургалт зохион байгуулалтын ач холбогдол бол одоо худалдаа авалт бизнесээ яаж судлах уу, судалгааны талаар тэгэл менежменттэй яаж зохион байгуулах, тэгэл энэ бүгдийг л маш сайн гоё өгөөжтэй гоё сургалт боллоо. Тэгээд мэдчих авах юм чих байлаа. Тэрнийг хэрэгжүүлнэ, биелүүлэх талаар нэлээд юм мэдж авлаа да. Төсөл бас та нарын хувьд бас их ач холбогдолтой хүүгүү, барьцаагүй, за мөн хугацаа төлөл эргэн төлөл. Тэгэлгүй яг хүү байхгүй, эргэн төлөлт нь хугацааны хоол зайтай. Тийм төсөл болохоор биднэрт маш их хэрэгцээтэй их гоё чиглэлтийн төсөл болж байгаа гэж бодож байгаа юм. Гол анх удаа би орж байна. Ер нь төсөл өгчээсэн үү? Өгч байсан. Өгтөө шаад хангахгүй байна гэж бодчихсон байхгүй. Тэгээ энэ жил судалж байгаа энэ жил ороод одоо энэ бол хугацаа удаантай. Бидэд бол мөнгө өгөхгүй юм хийж болох мөнгө байдаг байхгүй. Энэ бол одоо сайн ажиллана шиг дээ. Энэ төлөвтэй яаж намд ажиллана. Мэдээж одоо банкнаас бас ингээд зээл авах гэхээр маш их зүйл шаарддаг шүү дээ, тийм ээ. Дахиад авч энэ хүмүүтэй энэ чинь ерөнхий хүү авахгүй байхдаа энэ чинь нэг таван ашигтай байхгүй. Тиймээс энэ одоо сайн ажиллана гэж. Аймгийн халамжаас зохион байгуулж байгаа төслөө их сайн зохион байгуулалттай үрдэнтэй болж сургалтаас анхудаа энэ чиглэн бизнест хөлтөвж байгаа хүмүүс анхан шатнд төдөхтэй болж ийм сургалтыг төлөвлөн хугацаанд жилдний удаа зохион болж явах зүгтээ. За аж ахуй эрхлэлтийн сургалтанд хамрагдсан иргэдэд батламжийн гэрчилгээ өгдөг. За энэ батламж нь дараагийн төсөл хөтөлбөрт хамрагдахаас давуу тал болдог байна. Сургалтанд хамрагдж байгаа хүмүүс маань өрхийн үйлдвэр эрхлэгч учраас одоо хөлбөр хэлтийг дэмжих сангаас нэг 3 сая 5 сая төгрөгийн дэмжлэг авахаас илүүтэй одоо цаашдаа сум хөгжүүлэх сан, жижиг дунд үйлдвэрийн сан, одоо өшөө ямар боломж олдсон байд менюнд оролцоод өргөжж хөгжих, тэгээд аж ахуй нэгж байгуулах, нийгмийн даатгал татвартайгаа холбогдож ажиллах энэ талын мэдээллүүдийг өгч ажиллаа. Хөлбөр эрхлэлтийн сургалтанд төсөл хамрагдсан иргэд гэр бүлээрээ хамрагдаж мэдээлэл авлаа. Залуучуудын хөлбөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих стартап хөтөлбөр энэ жил 3 дахь жилдээ хэрэгжиж байна. За энэ жилийн хувьд хөтөлбөрт өөрчлөлт орсон байна. За хөтөлбөрийн нийтлэг үйлчлэгээний арга хэмжээ энэ 6 дугаар сарын 13-наас 26-ны өдрүүдэд зохион байгуулагдсан. За тэгвэл стартапын үндсэн буюу гарааны бизнесийг хөгжүүлэх сургалт өнгөрсөн 7 хоногт эхэллээ.
Аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэлийн газар зохион байгуулж байгаа залуучуудын гарааны бизнесийг дэмжих стартап хөтөлбөрийн 2 дахь шатны сургалт эхэллээ. Сургалт нь 2 удаа явагдах юм байна. Хөдөлмөр эрхлэлийн үндсийн зөвлөлөөс бол залуучуудын гарааны бизнесийг дэмжих энэ стартапыг өргөжүүлэх чиглэлээр бас манай аймагт бол бас тодорхой хэмжээний зардал басч өгсөн. Энэ жил бид нар Хүсэл аймгаас 23 стартап бас төрүүлэхээр ийм ажиллаж байгаа. За бид нар энэ удаагийн сургалтаар бол энэ удаагийн үйл ажиллагаа маань 2 үе шаттай явж байгаа. Нэгдүгээр үе шат нь болохоор нийтлэг үйлчлэгээ буюу энэ батлагдсан модулуудаар 14 хоногийн сургалт бол явж байгаа. Энд бол манай аймгаас бэлтгэгдсэн менторууд маань бол 14 хоногийн хугацаанд энэ 100 орчим залуучууд бол сургалтаа хийсэн. За өнөөдрийн сургалт нь бас юугаар онцлог юм гэхээр бид нар Улаанбаатараас яг энэ стартапын чиглэлээр Улаанбаатартаа бас манлайлж ажилладаг энэ стартап Монголиа гэдэг энэ сургалтын байгууллагыг урьж авчраад энэ 3 хоногийн вакуумжуулсан сургалт бол хийгдэх. За энэ сургалтанд бол энэ хамрагдж байгаа энэ залуучууд маань яг өнөөдөр энэ стартап гэж юу юм, стартапын чиглэлээр ямар үйл ажиллагаа явуулж болох вэ? Бид энэ залуучуудын бодож байгаа санаа бол яг стартап болж чадах уугүй юу, тийм ээ? Энэ дээр нь мэргэжлийн зүгээс зөвлөгөө өгөөд хэрвээ гоё шин санаа байх юм бол дэмжиж ингэ явахаар энэ сургалт бол эхэлж байгаа. Тэгээ энэ сургалтанд бас бид нар аймгаас бас 20 гаруй энэ бас ментор багш бэлдэж байгаа. Энэ ментор багш гэдэг нь нэр нь ямар учиртай юм гэхээр мэдээж энэ гарааны бизнес эхлэж байгаа залуучуудад цаашдаа энэ бизнесийг чиглүүлэх тийм ээ зөвлөгөө туслах үйлчлэг үзүүлэхээр ийм мэргэжлийн хүмүүсийг бэлдэж байгаа. Энэ бэлдэж байгаа 20 гаруй хүмүүс би 3 төлөөлөл оруулж байгаа манай байгууллага. Залуучуудын төлөөллөөр нь орж байгаа. За мөн дээрээс нь Хүсэл аймагтаа бас бизнес эрхэлж байгаа чиглэлийн бизнесийн төлөөллүүдийг за мөн бас төрийн байгууллагын төлөөллүүдийг бас оролцуулж байгаа. Тэгээ энэ ментор багш нараа бид бас энэ сургалтын байгууллагаараа бас мэдээлэл өгөөд бас 3 хоногийн мэдээлэл өгөөд энэ сурагч ментор болгож бэлдэж байгаа. Тэгээ энэ менторууд маань бас энэ стартапыг эхлэлт залуучуудтайгаа хамтраа зөвлөгөө өгөөд чиглэлгээ өгөөд явах юм. Энэ стартапын үйл ажиллагаа залуучуудын гарааны бизнес дэмжих хөтөлбөрт 2019 он тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орсон. Манай аймгийн хувьд үндсэн 3 үйл ажиллагааг цог хэлбэрээр төлөвлөж ажиллаж байгаа юм байна. За ерөнхийдөө манай Хүсэл аймгийн хэмжээнд бол нийтдээ 23 залуучуудын багийг дэмжихээр бол төсөвтэй байгаа манайх. За тэгэхээр энэ гарааны бизнесээс шалгараа шилдэг санаагаа бол бид нар 10 сая төгрөгөөр бол санхүүжүүлэх эрхийг бол олгоно. За энэ эрхийг олгосны дараа бид нар бас аймгийн хэмжээнд бас 25 хүний бүрэлдэхүүнтэй ментор буюу бизнес зөвлөхийн багийг бас хувийн хөвшил за мөн төрийн байгууллагуудын төлөөллийг гаргаад бол бэлтэж байгаа. За энэ хүмүүстэй бол бид нар хуваарлж өгнө багуудаа. Тэгээд тэр багуудтайгаа хамт нөгөө менторууд маань туршиж үзсний дараа бид нар 10 сая төгрөгийн санхүүжилтийг бол яг олгох уугүй юу гэдгийг шийдвэрлэнэ. Тэгэхээр энээс хамаарат бид нар бол энэ сургалтыг 9 сард дахиж явуулах уу, энэ залуучуудаас хэдэн мөнгө авч чадах уу, за хэдэн мөнгө авч чадахгүй үлдэх үү гэдэг дээр бид нар дүгнэлт хийгээд ерөөхдөө 9-10 сар дахиад нэг явуулъя гэсэн ийм төлөвлөгөө бол байгаа. Энэхүү сургалтанд тариалан сумаас иргэд хүрэлцээрж оролцож байна. За би ингээд Хүсэл аймгийн тариалан сумаас оролцож байгаа. 14 хоногийн хугацаанд энэ залуучдыг дэмжиж анхны бизнесийн гараа гэж стартап үйлчилгээнд хамрагдсандаа их баяртай байгаа. Бизнес гэдэг юмыг олон талаас нь суралцлаа. Олон талаас нь хийж болох боломжуудыг сурлаа. Тэрэндээ их хангалуун байна. Хөдөлмөр халамжийн хэлцээс зохион байгуулж байгаа 14 хоногийн сургалтанд ерөнхийдөө шинэ бизнесийн санаа хөгжүүлэх тэгээд гарааны бизнесийг хэрхэн эхлүүлэх үү гэдэг талаар сурлаа. Бид нар өмнө уламжлалт бизнесийг ойдлгаар урьдчилалт тийм уламжлалт бизнесийг яадаг байсан бол орчин үеийн технологийн дэвшлийг ашиглаад бизнес санаагаа яаж хөгжүүлэх үү гэдэг тал дээр маш ихтэй зүйл сурлаа. Тэгээд ер нь Хүсэл аймгийн хөдөлмөр халамжийн хэлцэл ингээд залуучуудыг дэмждэг, шинэ бизнесийн санааг дэмждэг ийм үр өгөөжтэй сургалт боллоо. Хуваараа бизнес эрхлэх бизнес модуль загваруудыг энэ сургалтаараа заан зөвлөх юм байна. Мөн 15 төслийг шалгаруулан санхүүжилт болох юм байна. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Та мэдээ үргэлжилж байна. Хотгоодын урлаг соёлын наадам 2019 анх удаа амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө.
За хотгод ястны дуу хуур, уламжлалт, өв соёл, зан заншил. За түүхэн алдар гавьяаг мөнхжүүлэх, за мөн хотгодоор овгуулсан өв соёлыг алдаршуулах. За түүгээр дамжуулан нутгийн брэнд бий болгох. За аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор энэ наадмыг зохион байгууллаа. За энэ наадамд 10 сумын 200 гаруй ардын авьяаснууд оролцлоо. Хотгод ясны дуу хуур, уламжлалт, өв соёл, зан заншил, түүхэн алдар гавьяа, урлаг соёлын өв санг сэргэн хадгалах, залуу хойчууд өвлөлөн сурчлан таниулах, олонний хүртэл болгон түгээн дэлгэрүүлэх, хотгодоор овгсон өв соёлыг алдаршуулах, үүгээр дамжуулан нутгийн брэнд бий болгох, аялал жуулчлалыг хөгжүүлэх наадмын цар хүрээг олон улсын түвшинд гаргах зорилготойгоор зохион байгуулж байгаамаа. Хотгодын урлаг соёлын наадамд манай аймгийн бүрэн тогтох, цэцэрлэг, цагаан уул, алаг эрдэнэ, ар булаг, түнэл, тосон цэнгэл, их уул, төмөр булаг, мөрөн сумын ардын авьяаснууд оролцлоо. Ардын авьяаснууд хотгодын мартагдсан дуу болон гэгээлхэн дуу, морь болон бүхийн цол дуудах, гинго ба язгуур урлаг, тоодруул бол эсэргээ, хөөми, малын урай, дуудлага гэсэн төрлүүдээр оролцлоо. Мөн хотгодын ард түмний түүх соёл, үүсэл хөгжил сэдвээр илтгэлийн уралдаан, уран зураг, арьсан урлал, суран эдлэл, сэлбэр, хатмал зэрэг гар урлалын бүтээгдэхүүнээр үзэсгэлэн гаргаж оролцсон юм. Нээлтийн арга хэмжээний гол зорилго бол бас уул усаан баярлуулж, нутаг усандаа энэ ардынхаа сайхан дуу хуур, урлаг соёлын дээжийг өргөж, байгаль дэлхийгээ баярлуулж, зон олондоо хотгодын тэр сайхан бүжгүүдийг, дуу хууруудыг ишгэлүүлсэн арга хэмжээ боллоо. За энэ арга хэмжээнд дээр маань аймгийн удирдлагууд, за мөн одоо хотгодын түүхээр докторийн зэрэг хамгаалсан эрдэмтэн мэрэгдүүд гавьяа тавьд маань хүрэлцэн ирж нээлтийн арга хэмжээнд оролцсон сайхан үйл явц боллоо. За ингээд хотгодын урлаг соёлын наадмын нээлтийн арга хэмжээнд бид хүн 108 цагаан морь, одоо бор морийг баатруудын дүртэйгээ ингээд хотгодын шалрын шингүүнжийнхаа шорон хэрмэн дээр одоо үнэхээр омогшуулж оруулж иж тэнд баатруудыг хөшөөгөө шорон хэрмээ тойруулж, жагсааж зохион байгуулалтанд оруулсан бас олон нийтийн талархлыг татсан сайхан арга хэмжээ боллоо. Бид бол цаашдаа ер нь энэ наадмаас бол нэлээд сургамж авлаа. Ер нь одоо тухайн ясны одоо урлаг соёлоос гадна түүх, ёс заншил гэж агуу юмыг бол бас энд одоо хамтад нь оруулж ингэж одоо хийх нь зүйтэй юм байна гэж бодож байгаа. Ингээд бид бол эх жилээс одоо Бурятын одоо ард түмний урлаг соёлын наадам, одоо халахын одоо урлаг соёлын наадам гээд одоо Хөвсгөл аймагт байгаа 6 ясныхаа наадмыг одоо ээлжилж одоо ингэж хийн. Энэ дээрээ бол энэ наадмаас авсан одоо энэ сайхан одоо туршлага, сургамжаа бол бид нар одоо дараагийн сумдаа бол бүрэн хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Бүрэн сумын соёлын дуугийн багш Отгоолзэ гэдэг юм байна. Би Отгоолын гэгээлгэн дуугаар Тасангийн орой дуугаар дуулж 2 дугаар байр эзэлсэн. За манай сум бас нөгөө зохион байгуулалт сумын хувьд нэлээд их ач холбогдол өгж бас маш их хүч хөдөлмөр зарцуулж оролцсон. Бас их олон хүнийг хамруулж оролцлоо. Хотгодын гэгэлсэн аюултай дууны төрөлд орсон. Тэгээд тийм төрөлд ороод алтан медаль авсандаа маш их баяртай байна. Өөрөө энэ нутгийнхаа уламжлалыг авч явж, Чингүн жавынхаа соёлонд нь орж тэгээд ийм сайхан шагнал хүртэж, тийм байгууллагууд нь хүртэл маш гоё зохион байгуулалттай болж байна. Тэгээд ийм сайхан шагнал хүртсэндээ маш их баяртай байна. Хотгод урлаг соёлын наадмын тэргүүн байранд цагаан уул сум, удаах байранд бүрэн тогтох сум, 3 дугаар байранд цэцэрлэг сум шалгарсан байна. Орон нутгийн зам хөдөлгөөний соёл 2019 урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээ улсын хэмжээнд зохион байгуулагдж байна. За энэ ажлын хүрээнд аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас хот хоорондын замд 24 цагийн пост ажиллуулж хөдөлгөөнд эргүүл хийж байгаа юм байна. Урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээний хүрээнд аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас тариалангийн хүндээ мөн намнангийн араас мөрөн хүртэлх. Мөрөн хатгал чиглэлд 24 цагийн пост болон хөдөлгөөнд эргүүлэхийн хяналт шалгалт зохион байгуулан ажиллаж байна. Тэгэхээр жолооч иргэд маань бас юу гэж хэлэх вэ? Аялал жуулчлалын удирдал эхэлж байгаа тоолбодуулан хөвсгөлийг зорин эрхт тээвэр эрсэл иргэд маань за жуулчд маань ихсэж байгаа учраас яг энэ замууд дээр бас энэ хяналт шалгалт хийлгэснээр бас жолооч иргэд маань өөрийн үүрэг хариуцлагыг ухамсарлах за замын хөдөлгөөний дүрмийг биелүүл замын хөдөлгөөнд оролцох за согтуу урлах хондооны зүйл хэрэглэхгүй хамгаалах ус хэрэглэх урд хэтрүүлэхгүй байх энэ зөрчилүүд маань бас гарахгүй байна.
Тэгэхээр бас жолооч иргэдмээс анхааруулж хэлэх бас яг энэ арга хэмжээний хүрээнд гэх юм уу яг энэ замууд дээр бас зөвхөн цагдаа байхаар бас замын хөлөөний дүрм зөрчихгүй байхын нөхцлүүд бас гарч байгаа учраас за замын цагдаагийн бас хяналт байхгүй зэгүүд дээр яг тийм энэ замууд дээр бас хяналт шалгалтаа эрчимжүүлж ажиллаж байгаа учраас жолооч иргэд манаас өөрсдөө энэ дээрээс анхаар замын хөлөөнд оролцох нь бас зүйтэй байгаа. Орон нутгийн зам хөдөлгөөний соёл урьдчилан сэргийлэх нэгдсэн арга хэмжээний хүрээнд замын цагдаагийн дасгаас Яарад Яахов 14 хоногийн аян зохион байгуулан ажиллаж байна. Мөн аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зогсоолох зөвлөлөөс мөрөн хатгал чиглэлийн замд энэ чиглэлээр мэдээлэл өгч ажиллаж байгаа юм байна. Яарад яах вэ гэдэг нь бас жолооч маань таас холын замд яарахгүйгээр зам хөдлөөнд оролцсноор бас өөрөө аюулгүй байдал амнаас эрүүл мэндээр явахгүй байх, эдгөрөнгөөр авахгүй байх нөхцөл бүрднэ. Жолооч бас яарж явснаар бас зам дээр бас өртөх, амнаас руу авах ийм нөхцлүүд бас цагдаагийн бол бүртгэдэг учраас энэ аян маань 14 оны хугацаанд зохион байгуулагдаж байна. За энэ арга хэмжээ маань зохион байгуулагдсанараа жолооч иргэд маань бас энэ хот хоорондын замд за хөвсгөл адзаатай хамтран бас за тариалангийн хөндөд их уулын зам дээр бас бид нар бас жолооч амрах том талбайг зохион байгуулж өгсөн. За 2019 оны 5 дугаар сард за тосон зингэл яг энэ урт зам дээр бас амрах зогсоолыг хоёр талд нь зохион байрлуулж тавьж өгснөөр бас жолооч иргэд маань бас нүднийхээ хорыг гаргаад биеийн жилийг гаргаад за ингээд амраад явбал бас энэ ядарч зам тээврээс жолооцсноор бас хэрэг маань бас цөнгө хөөг эзэлдэг учраас энэ дээр бас жолооч иргэд маань бас энэ замууд дээр байрлаад амраад захаа явбал бас иргэд маань бас энэ хэрэг гарахгүй байх нөхцөл бүрднэ гэдгийг замын цагдаагийн дасгаас анхааруулж байна. За мөрөн сумын хүндэтгэлийн хаалганы орчим замын хөдөлгөөний пост байгуулагдсанаар хурд хэмжиж жолооч нарт хяналт тавьж ажиллаж байгаа юм байна. За мөн хот хоорондын зам, тариалан, хадгалын замд хурд хэмжин жолооч нарт анхааруулга сэрэмжүүлэг өгч ажиллаж байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас Монгол урах сэтгэл зүйн хүрээлэнтэй хамтран сэтгэл зүйн дархлаажуулалтын аяныг зохион байгуулж эхэллээ. За энэ хүрээнд хинч надад хэлээгүй хайрл эсвэл хай гэсэн сэдвүүдээр лекц өгөх юм байна. За энэ лекцүүдийн хүрээнд хүний сэтгэл зүйн хөгжлийн нууц, за хосуудын харилцаанд тулгамдж байгаа асуудлын талаар мэдээлэл өгөх юм байна. Аймгийн боловсрол соёл урлагийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтран сургуулийн сэтгэл зүйч бэлтгэх 3 өдрийн сургалтыг зохион байгуулж эхэллээ. Энэ зорилго маань үндсэндээ одоо эх хичээлийн жилээс зайлшгүй шаардлагатай байгаа зарим нэг сургуулиуд дээр одоо сэтгэл зүйч ажиллуулах юм бодлогыг бол боловсрол соёл урлагийн газраас барьж ажиллаж байгаа. За тэгээд үндсэндээ энэ сургалтаар бол хүний нөөцөө бэлтгэх, за мөн аймагтаа байгаа сэтгэл зүйчтэй бас хооронд нь танилцуулах, туршлага солилцуулах ийм зорилготой энэ сургалтыг зохион байгуулж байна. Энэ сургалтыг Монгол өрх сэтгэл зүйн хүрээлэнгийн захирал сэтгэл зүйч Баасанбат зохион байгуулж байна. Энэ сургалт яагаад хийгдэх шаардлагатай болсон бэ гэхээр өнгөрсөн жил дэлхийн зөнгийн гэрээтэйгээр гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын захиалгаар 2 сургууль дээр сэтгэл зүйч ажиллаж үзсэн байгаа. За ингээд бол хүүхдүүд багш нар бол маш их хэрэгцээтэй байна гэдгийг бол гаргаж ирсэн. За ийм учраас 10 сургууль дээр сэтгэл зүйч ажиллуулаад сэтгэл зүйн тулгымцсан асуудалтай, сэтгэл зүйн тусламж хэрэгтэй байгаа хүүхдүүдэд болон одоо багш эцэг эхчүүдэд зөвлөгөө өгөх юм тусгай аргачлал орох гэдэг. Яг сэтгэл зүйн тулгымцсан асуудалтай хүнд зөвлөгөө өгөх одоо аргачлалыг эхний ээлжинд санал болгож байгаа. За дараагийн удаа агсан төвшөндөө тодорхой хугацаанд сэтгэл заслын аргачлалуудыг одоо ганц нэг одоо тулгымцсан асуудлуудаар ажиллаж бодож байгаа. Тухайлбал энэ бэлгийн хүчирхийл бол маш сэтгэл зүйн хувьд өөрчлөлт орсон. Хүүхдэд яаж ажиллах вэ? За мөн одоо хулгай хийгээд худлаа яриад байгаа хүүхдэд яаж ажиллах вэ? За писэний хамааралтай болчиход байгаа хүүхдэд яаж ажиллах вэ? За одоо неврозны одоо мэдрэлийн асар их одоо ядаргаа ачааллыг одоо даах чадваргүй байдалд орсон ийм хүүхдэд яаж ажиллах вэ гэдэг ийм нарийн аргачлалуудыг бол дараагийн шатанд оргиж үзэж байгаа. Сургалтын сэтгэл зүйч мэргэжилтэд нийгмийн ажилтнуудаас 10 хүнийг сонгон авч бэлтгэж байна. Сургуулийн сэтгэл зүйч бол үндсэн 4 чиглэлээр ажилладаг нь суралцах чадварыг оншилж зөвлөх, харилцах чадвар, хамтрах чадвар, амьдрах чадвар гэсэн 4 чиглэлээр голлож ажилладаг юм байна. Бид үзэгч та бүхэндээ өнгөрсөн 7 хоногт манай аймагт болсон гол үйл явдлуудаар томилон бэлтгэсэн Toim мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Та бүхнийх ирж байгаа шинэ 7 хоногийн ажилд амжилт хүсье баяртай.